За баярлаа. Та би дэмжиж баяр үргэж үг хэлэх гээд байна. Би энэ 5 удаа их хурал суугаад одоо ажилласан энэ жилүүдэд одоо энэ хуулийн агуулгад багтж байгаа энэ асуудлыг л одоо тавьж ирсэн. Ийм хүн бай. Эдэ тамин та нар одоо энэ төсөл тендерээс ангид байж үзээч, төр ард түмний нэр барьж авсан зээл бондноос битгий авч үзээчтэй. Гэхдээ энэ төрийн албыг төрлийн алба болгодгоо болиочтэй нэхнэр нөхрөө одоо ажил албан тушаал тавих юм, үр хүүхдүүдээ одоо угсаа залгамжлуулаад ингээд одоо ажилуулах юм. Гэхдээ энэ хүн төрлөختөө одоо феодалын угсаа залгамжлах бурангуй ёсоос одоо салаад 200 гарам 200 шахам жил монголчууд чинь 100 жил жилээр тэмдэглэх гээд байна шүү дээл гээл ингээл одоо ярээд шаардаад ингээд ирсэн хүн байгаамаа. Тэгвэл энэний зарчимтай, жуудагтай авилгал ашиг сонирхолоод ангид байх бол энэ улс орны одоо оршин тогтнох хууль цааштай хөгжид дэвшхийн одоо баталгаа. Энэ төр цэвэр тунгалаг байхын одоо үндэс гэдгийг бол мэдхийн дээр мэдж байгаа. Гэхдээ энийг бол би үзэхгүй юм байна гэдэг нэг жаахан тийм ойлголттой байсан хүн байгаа. За энийг ч бол тэгээд сайн цагийг ч үзэхгүй юм байна да гэж бодож. А гэтэл бол энэ намын дараа ерөнхий сайд энэ асуудлыг одоо тавилаа. Тавих байтгаа одоо шийдвэрийн гаргах гэнгээ хуулийн сүн санаачлаа оруулаад ирж байгаа. Ингиж ээж одоо нэг жаахан газар амьдны талд гарц огсох хэрэгтэй юм байна. Энэ улс төрийн ууган хүчин болол ингиж ээж одоо ёссон өндөрлөг дээр баттай зогсож ээж дараагийн асуудлаа одоо ярих хэрэгтэй. Энэ бол одоо үнэхээр зөв зүйтэй асуудал. Энэ засгийн газрын хурлаар хэлсэж байгаа ч би дэмжсэн байр суурь хэлж ирсэн. За ингээд одоо бас их хурлын бүтцийн байгууллагуудаар хэлсэж байхад байр суурь илэрхийлж ирсэн. Гэхдээ бол энэ дотор ер нь ард нь гарахад бол амаргүй ийм нөхцөл байдлууд байсан одоо ч байгаа. Энэ үндсэн хуулийг зөрчиж байна, хүний эрхийг хөсөрдүүлж байна. Одоо олон зүйлүүдийн сайхан сайхан одоо нэр хаягтай тайлбарыг үндслүүдийг бол гаргаж байгаа. За тийм ч учраас намын дараа бол энэ их хурлын чөлөөд цагт одоо ирэх барих тэр намын баг хурлаараа хэлсүүлээд энэ хуулийн төсөл энэ шийдвэрийг бол дэмжихээр ингэж тогтсон байхаа гэж ингэж бодож байгаа. Тэгээд тийм учраас одоо энэ хуулийн төслийн хэлсэх хэсгийн шийдэл санал өхийг хэдүүлээ харцгааж бай. Ард түмэн одоо харж байгаа. Ингэж ээж одоо нэг жоохон цэгц журмандаа орвол орно. Үнэхээр бол одоо хэрэгсээ хитэрсэн шүү. Их хурл сонгогдох юм бол эхнэрээ юм нөхрөө заавал дарга болгоно. Тэгэл өөрийнхөө одоо бүс компанийг дэмжсэн энэ төр ард түмний нэр барьсан зээл бонд элдв тухай юмнаас авна. Магадгүй тэр төсөл нь зөв байж болно. Гэхдээ их хурлын гишүүн энэ одоо засгийн сайд ажил хариуцж байгаа улсууд бол ийм юмд орох болохгүй л гэдэг байр суурийг би энэ бүх одоо их хурл сууж явах хугацаанд би хэлж зарим улсад ад болж одоо ингэж явсан. Гэхдээ тэр миний тавьжсэн шаардлага энэ бол зөв юмсны зарчмын зөв юм гэдэг нь алхам тутамд одоо батлагдаа явж байгаа. Ингээд энэ дараа дараагийн одоо их хурл бол төлөвшөх энэ парламентын засаглал одоо сайжирч энэ улс орны нэг нар үзэх энэ ард түмний аж амьдрал байдал нэг дэвшлэхэд бол одоо бодтой юм болцоо гарах байхаа. Би энэ бизнес хийж байгаа их хурлд орж ирсэн улсуудыг би бүгдийг нь хэлдэггүй шүү дээ. Үнэхээр тэнд хоримтлуулсан туршлага энэ улс орны сайн сайхны төлөө зориулж байгаа хүмүүсүүдийг бол би хэлээгүй шүү дээ. За хуулийн төсөлтөд холбогдуулан батлагдсан гишүүн байр суурь илэрхийлж үг хэллээ. Одоо цагаан хөөгөө